Тэгээд эхэлсэн шүү дээ. Тийм шүү дээ. Би энэ бичлэгэнд орно шүү. Бид нар одоо гинт шийдээд бандгал туулай challenge хоёр дахь удаага хийхээр шийдлээ. Өмнө нь бид хоёр хийжсэн, тэгээ анхаа цуг хийх гэсэн учраас анхаагийн хүсэлтээр хоёр дахь удаага бандгал challenge. Тэгээд суудаг хамгийн дөрөв тэгсээд гарсан. За ингээд хин хідэн шиг анхаач өөрийгөө ингээд ялна гэсэн бүрийг ихтэй байгаа юм байна. Амар том амтай гинэ. Гэтэ одоо үзэсгэлээ энэ том амтайгаа. Тэгээ бид би байгаа шүү дээ. Би яасан шүү. Энд яасан шүү дээ. За харъя, харчи. Гэтэ бид нар энэ удаа бандгар туулаа биш, бандгар бамбрууш гэж тоглоно. За, эхлэе. Бамбрууш хэцүү шүү. За чи бандгар туулаа. За би эхлэх юм уу? Энэ зүрх амар бадаа юм дээ. Эхлэх байна. Бандгар бамбрууш. Бандгар туулаач л та. За туулаач чаа. Бандгар туулаа. Энийг идэхгүй те? Зүгээр амдаа. Тэгэхээр энийг идчихгүй гэж. Хурдад бид нэр ингээ хайдаад байдیں юм чи одоо. Бандгар туулаа. За. Юу санагдах юм байна? Бандгар туулаа. Бандгар туулаа. Бандгар туулаа. Энэ том жижиг байгаад байна уу? Тийм юм шиг байна да. Хоёрыг игээд амд өвчлээ гэж юм ба. Бандгар туулаа. Миний гурав игээд үүрчээд байна. Бандгар туулаа. Идээд байна энэ хараа. Юу вэ? За хоордод. Хүний өнөө түргэж болохгүй. Заачлаад гөхлөө шиг юу вэ? Одоо шүдгүү эмгэн юм. Хүний түргэж харин идээд дуусчлаа. Би гараад зүлг юм байгаад ах чи. Хурдан бандгар туулаа. Хурдацтай ёо. Бандгар туулаа. Бандгар туулаа. Яа, бүтээч. Юу гэж бом бом гэдэг юм бэ? Жахсаад гарлаа. Үгүй гэнэ. Миний ордоор гар мараад байд яах ч юм. Юу гэсэндээ идэх. Ой нэр бүтэхгүй манайхаа. Би хоёр удаа барыг ялах юм байна уу? Энэ боожгүй. Бандгар туулаа. Би чиний арга мэдчихлээ чи ямар муухай бусдаа нэрийг муухай. Үгүй та өөрөө удаад байна шүү дээ. Энэ хараа одоо бусдаа чинь. Аа. Бандгар туулаа. Сартаа өгсөн. Ой, энэ гүхгүй. Юу вэ? Сартаа. Би айгаагүй. Бандгар туулаа. Ой, зэнэ. Үгүй. За бандгар туулаа. Энэ миний 8 болцсон уу? 8 болцсон уу? Бүр арай арай. Юу гаргаад ороод байна. За гаргаад болсон. Гаргаад болно энэ муухай юм бэ. Бандгар туулаа. Би хоёр дахь ажигдчихлаа. Миний хувьд бандгар туулаа. Томын нийтдээ та нар бандгар туулаа. Том битэй ч гэсэн жижигхэн хамтаа юм шиг байна. Бандгар туулаа. Юу атаахан юм. Гэтэ та нар айгу нотой байгаа байхгүй юу? Бандгар туулаа гэдгээ хэлж чадахгүй нэ бусад үгийг хэлээд байгаа байхгүй тэр айгу нотой. Би надад зүгээр. Энэ ингээ 11. Миний ам одоо дүүрсэн байна. Амгүй болоо. Амгүй болоо. Динэ чи бонгор байна. Аа, чи цаа дээр гаргацсан. Өглөө. Өглөө. Ой. Өгч. Амар юм бэ. Нэр муухай хэлээ сүүлийнхийг нь хэлээ. Хэлээ. Ой, аюу зүтэй. Тэ чи ямар муухай дам амтай юм бэ? Хаашаа багтаад байгаа юм бэ? Би амхын багш чинь хэцүү юм байна. Би ингээд үс 8 ороод минийх цаашаа явдаг. Яа за манайхаа. Чи сая эхнээсээ энийг үнэхээр хоёр удаагийн юу юм байна? Ялалт. Би энэ бол угаасаа туршлага байлаа. Би ингэж бодлоо. Үзэлбэт усны мас. Одоо над руу буруугаа чихэн би ерөөсөө инээлгээгүй. Гэтэ анхаарч бол хардаа бид нар нэг хангалттай биш ээ. Бүр хоёрыг гэж амандаа ороод гэж бодлоо гэсэн. Миний бодлоор анхнаас нь юу яах хэрэгтэй юм бэ? Инээлгүй байх хэрэгтэй юм байна. Үгүй ээ, яг хэрэгтэй байхгүй юу? Яг тэр чинь 9-ний дараа ивэ болчих шүү дээ. Би бол тэгээд 9-ний дараа өчрөө болоод байсан шүү. Тэгэхээр энэ идчихээ гэж инээл хийгээд за дахих уу? Дахи. Чи за дахиад шинээр хэлсэн. Ингэ нахгүй. Тэгтээ та за хор шартлаа хүмүүс дахи гинэ. Энд хараад ажиглаа хүлээн зөвшөөрч чадахгүй байна. Ийм байж тоглоод. За одоо надаас яг үчээд явна шүү. Би орохгүй юм уу? Чи орно шүү дээ. Аа тийм үү. Шаттай гурван явна шүү. Би орно шүү. Одоо сүүл сүүл амандаа хийгээд хэлээ явна. Инээс ингэнэ. За ингэх юм уу? Амандаа хийчээд хэлэх юм уу? Тийм шүү дээ. Хэлчээд яага юугаа амандаа хийчээд хэлээл дараагийнх нь ахгүй юу? Хэлчээд байрлалаа хийж болно шүү дээ. За хийж хөө. За чи хэлэх юм уу? За бондгортуулаа. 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 Салбит дүүн байна уу? Хоёр байна уу? Папа. Одоо өнгөрсөн. Бондгортуулаа. Бондгортуулаа. Бодлоо миний навсныг түүж авч байна аахгүй. Гурав дахь нь тий. Бондгортуулаа. Нэг нь хэлчихэл болно эхнээсээ болохоо. Аха. Бондгортуулаа. Бондгортуулаа. Нэг авчихсан юм тий. Бондгортуулаа. Дөрөв тань тий. Бондгортуулаа. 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 Хайгаад. Аха. Тавсан тий. Аха, тав. Бондгортуулаа. Нэг хатар дүүсчлээ. Бондгортуулаа. Бондгортуулаа. 6. Бондгортуулаа. Би нэг илүү гэж нүггүй. Хатар үдэж гин манайхан. Бондгортуулаа. Долоо юу? Бондгортуулаа. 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 Мм. Бондгортуулаа. Бондгортуулаа. Өглөө. Гоо минь амар юм би. Ой, болоо идлээ. Тэгээд болоо отгоог барахгүй байна. Амар юм байна. Тэ чамайг идээгүй яаж өгөх шүү. Яа. Ямар амар ялаа юм бэ чаа? Амар юм байна. Чамхай биш юм байна. Би тэгтээ рекорд тавьчих ус болголоо шүү. Тэр одоо гоёмтой частаа сайхан хийж байна доо. Ялагчийн үгийг сонсъё наашир. Ялагчид баяр хүргэе. Шагнал наа. Баярлаа. За ингээ хоёр удаа удаага баталлаа ерөнхийдөө. Гурван удаа яах юм бэ? Шартай үний үгийг сонсомоор байна. Сайн наттай шалхаад байсан. Ахаач ээ. Мэдгүй. Тэгээд Атгаал инээд гэсэн. Би л хажуу байсан гэдэг инээдгүйгээр үзлээ. Яачлаа. Ядаж үзлээ. Бараг бөөлжчихсэн үгүй юу? Харсан ч бөөлжчихсэн. Яг бөөлжчихсэн. Сая бөөлжин алдлаа шүү. Би бөөлжчихсэн амар юм байна. Миний ингээ хацрын арьс сунаад нүүр мөрчөлтэй зэ баг ийшээ мишээ орлоо баг ингээд бүр ингээд миний бол яагаад сонгохгүй юм бэ? Тэгэхээр 8 бас 9 болсон битгэхгүй тань да. Хамгийн жижиг нь ядаад байгаа. Чөтгөрийн баг аттай гэж байгаа шүү манайхаа. Ялцчих юм уу чи харин. Яах вэ? Йоо. Дайралт ирж байна. Энэ хүн шүүн над руу дайрна. Тэгээ би отгоо ингээ ялаад байгаа учраас дараагийн удаа өөрийнхөө чаддаг юмараа буюу халуун ногоотой гоймонгийн челленжийг хий гэж бодож байгаа. Би халуун ногоотой доширакны ч гоймон биш халуун ногоог сайн мэдээж чаддаггүй байхгүй юу? Тийм. Тэгээд би ер нь бол жоохон тэр тал руу нь үзье гэж бодсон. Тэгээд тэр үед ялагчийн сэтгэлийг хэлнэ манайхаа. За ялагдсан хүн маань бууж өгмөөргөө санагдсан болтой. Тэгээд нэлээд шартай маш их шартай юм байна. Өөрийнхөө чаддаг. Тэр хожуулахгүй бол хайртай үзье гинэ. Тэгээд намайг заавал хожиж би ингэ тавтай шүү. Уул намайг биш отгоол хожих хэрэгтэй юм шиг байна. Тэр хожилт байгуулж санаа намайг гэлсэн шүү дээ тийм. Би Яг бүр ингээд янгнал явчихсан юм чинь. Би тэгтээ хэлнэ агаач чиг ширтцээгээр хүн барахгүй дээ. Бараг